Энэ хогийн цэгийг хотхон болгоно. Яаж уйлмаар юм бэ? Тэгээд ингээ будаа болвол ингээ бурхны хоол, нэг хэл ийм дээд гурил. Энэ тойргоосоо нэр дэвшье. Гэр хороололгүй болгоё гээд. За одоо болио ёо. Хоронзон гишүүнийг 24 онд сонгоорой гээд бас хэлээрэй заа юу. Их чин тэврий та нар хаана байна вэ? Бүгдийг нь орон сууцчулж, тийм ээ, төвийн шугамд холбож ингэнэ гэ чи салхиагаа зогсдоо энэ талд. За. Хүлдэж үхлээ. За би тэгээд энэ гурил энийг барьж та. За. Будаа тэгээд энэ лаа айлууд бол тог тасарвал хэрэгтэй гэж бодоод өөрийнхөө зүгээс өөрийнхөө төсөв санхүүгээс би <clears throat> энэ айлуудад тарааж байгаа маа та бүхэн намайгаа дэмжээрэй. Цэцэрлэг яашлийн андууд минь намайгаа дэмжээрэй. Ах нь эндээс нь барьчих заяа. Аваа барьсан биз? А? Шинэ жилээр би бас подарк авчирнаа. За тэгээд хоронзон гишүүнийг 24 онд сонгоорой гээд бас хэлээрэй заа юу. Их чин тэврий. За хурдан над машины хаалга онгойлгоод. А за. За сайн байцгаана. Дараа жил одоо энэ тойргоосоо нэр дэвшье. Тэгээд та нарын та хоёрын маань царай орохгүй. Тэгээд ингээд гарынхаа бэлгийг ингээд гардуулж байгаа маа. Жоохон гурил будаал юм. Тий. За. Яалчгүй би Монгол улсынхаа иргэдийг өрөвдөж байна. Хэрвээ намайг сонгоод дэмжих юм бол би энэ хогийн цэгийг хотхон болгоно. Яаж уйлмаар юм бэ? За ингээд царайгаа ингээд болоо шүү дээ гişин. Төмгөн дундар зүтгэж байгаа манай гişү. Тийм ээ. Би амь бие үл хайрлан энэ хогноос би өөрийн биеэр өөрөө би цуг цэвэрлэе одоо. Би бээлий аваад ирлээ. За одоо больё. Угаач. Үхлээ.